Монгол Динамын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын оюутны холбооны 8 дугаар их хурл эхэллээ. Оюутан залуус социал-демократ үзэл баримтлаар нэгдэж тулгамдж байгаа асуудал, нийгэмд эерэг нөлөө авчирж байгаа зүйлсийн талаарч ярилцж байна. Монгол Ардын нам 30 дугаар их хурлаараа социал-демократ үзэл баримталтай гэдгийг тунхаглсан. Тиймээс нийгмийн ардчлал Монголын оюутны холбоо нэрээ аль биесээр өөрчилж социал-демократ Монголын оюутны холбоо болгож байна. Улс орны хөгжлийн түүчээ бол залуучууд хүн амын 70% хувин залуу гэсэн англилд багтаж байна. Тэд шинэ гараанаас ажил амьдралаа эхлүүлдэг гэж ойлгож байна. Тиймээс залуусын гарааг тэгш байлгаж хаана ямар орчинд өсөж төрснөөс үл хамааран боловсрлыг тэгш хүртээмжтэй олгож байх нь төрийн үүрэг болж байна гэж Монгол Ардын намын дарга тодтоглоо. Дэлхийн 2 дугаар дайнаас хойш дэлхийд хизээж өмсч үзээгүй ийм нөхцөл байдалтай та бид нүүрдэж өнөөл бодтой байна. Гэхдээ бид нар энэ дээр үндэсний иргэний нэгдлээ эрхэмлэж Монгол улс юугаараа давуу талтай, юугаараа сул талтай би ихэнх оролцоо гэдэг оролцоогоо тодорхойлж чадвал бид нар энэ хүндрэлийн дараа сэргэх ийм одоо том боломж үүсдэг. Шинэ үеийн залуус юу хүсэж явдаг вэ? Тэдний сонирхол хаашаа чиглэж байна вэ гэдгийг мэдэж байж улс орны ирээдүй тодорхойлогдно. Залуучууд чанартай боловсрлыг хүртээмжтэй авахыг хүсдэг. Тэдний энэ саналыг бодлого боловсруулахдаа тусгаж ирсэн. Баян айл төрснөөр хүүхэд эсвэл одоо юу гэдгийг орлогын төвшин багтаа, орлого багтаа айл төрснөөр нийгмээс хүртэх боломжийг ялгаатай хүртдэггүй байхгүй нөхцөлийг бид бий болгох ёстой гэж үзэж байна. Социал демократ үзэл баримтлал нь өөрөө ялангуяа байгалийн баялаг ихтэй, цөөхөн ард түмэнтэй хоёрхан том хөрстэй улсад бол хамгийн чухал үзэл баримтлал мөн юм аа гэж ингэж тодорхойлж ажиллаж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Монгол Ардын нам хинд юу тулгамдаж буйг олон нийтийн дунд судалгаа явуулан тогтоож ирсэн. Үүний нэг нь ихдээд сургуульд хийсэн хүний эрхийн нөхцөл. Судалгаанд оролцсон оюутнууд сургалтын алба захиралтайгаа харилцахад хүндрэлтэй байдаг, тусгай хэрэгцээт иргэнд ээлгүй орчинтой гэж хариулсан байна. Ажил эрхлэлд ажил хөдөлмөр маш чухал. Нийгэмд хөдөлмөрийн зах зээл дээр гараад ажил эрхэлж байгаа залуучуудын хөдөлмөрийг яг ингэж бодиттой үнэлмээр байгаа. Цалингийн одоо найдвартай байдлыг хангаж чадахгүй байна гэдэг ийм асуудлуудыг ярьжсэн. За одоо өмнөнийг бол шийдвэрлсэн гэж сайтай байвал хэлжээ. Ойтон байхдаа хийдэг цагийн ажлын хөлс мөнгөнийг бас шийдвэрлэх талаар ярилцсан нэгэн үр дүнтэй чухал боллоо. Монгол Ардын нам зүүн төвийн социал-демократ үзэл баримтлалаар бодлого боловсруулна гэдгээ өнгөрсөн 30 дугаар их хурлаараа тунхагласан. Энэ үзэл баримтлал бол нийгэмд үүссэн тэгш бус байдлыг өөрчилж, баялагын тэгш хуваарлтыг хийхээс эхлээд хүний суурь эрх хэрэгжихэд төр хамгаалах бас дэмжих үүрэгтэй гэж үздэг онол юм аа.